За сайн байцгаана дөвшөгийн подкаст эхэлж байна. За дөвшөгийн подкаст энэ удаа маш чухал сэдвийг бид хөндөхөр одоо Монгол улсын маань нийслэл Улаанбаатар хотоос нэг бас чухал хүнтэй холбогдоод байна. Тэгэхээр би энэ хүнийг бас та бас өөригөө нэг сайхан дөвшөгийн подкастыг сонсдог улсуудад танилцуулахгүй юу? Дээрээс нь бас те бас яг өнөөдөр ямар ажил эрхэлж байгаагаа хэлэхгүй юу? Тэгээд хоёулаа яриагаа эхлэе гэж бодож байна. За явж байгаа юм тий. За. За сайн байцгаана уу? Дэлхийн өнцөг болон бүр сууж байгаа. Ялангуяа би та хоёрын бас фэн. За баярлалаа. Тэгээд нуу атхан баяр гэдэг. Би хил мэдээллийн чиглэлийн бизнес хийж байгаа. Одоо тэгээд Гором парламент, Гэрэл медиа гэдэг бид нэлээд том том медиа платформуудыг нэгтгэчээд бас нийгэмдээ гэрэлгээ асааяа гэдэг ингэ явж байна. Ерөнхийдөө бол энэ салбартаа бол 10 гаруй жил ажиллаж байгаа. Тэгээд нам бус иймэрхүү төрлийн л хүмүүс байна да. За тэгэхээр Отгон Баяр маань бол одоо яг энэ цаг мөчид бол яг Монголын маань хэвлэл мэдээллийн салбарт бол ажиллаж байгаа. Тэгэхээр нийгэмд бол яг юу болж байна, юу болохгүй байгаа. За дээрэс нь үнэн зөв бодит мэдээллийг бол энэ хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа улсууд маань бол ард иргэдтэй хүргэх бол үндсэн чиг үүрэгтэй байдаг, ажилтдаг байгаа тий. Тэгэхээр яг энэ ажлынхаа хүрээнд за тэр дундаа бас гадаадд амьдрал суугаа монголчууд бидэнд бас өнөөдөр Монгол улсад маань яг юу болж байна, юу болохгүй байна уу талаар нэг товчхон мэдээллийг өгөөч. За Монгол улс 3 сая хамтаа улс тий. Монгол улс 3 сая хамтаа Төв Ази өндөрлөгт оршиж байгаа. Бид нэр ингээд эртнээс уур амьсгалтай байгалийн баялагаараа бид нэг баг бодолч хүнд их дэлхийн баг ихний тавд орохоор ийм баялагтай мөртлөө бид нар ярьдээ штэ баялагтай мөртлөө бүгдээрээ гойлгочих ингээд яг л ийм л дүр зургтай нэг ийм тогтолцоонд ороод 30 жил болж байгаа арчлын тогтолцоонд ороод 30 жил болж байгаа арчлал нэрээр бид нарыг маш олон ах нар одоо лоурдад ингээд хидэг хэсэгхэн бүлэг хүмүүс нь маш их баяжчихсан. А нийт 98% нийгмийн бүр маш хэцүү түвшинд амьдарч байгаа. Ийм л Монгол улсын иргэн гэд бид нэр өөрсдөө бол шууд ойлгох хэрэгтэй. За өнөөдөр Монгол улс хүний дундаж цалин бол 600 мянгаас 800 мянга төгрөгийн хооронд байгаа. Үүнийг Монгол улсын статистикийн газар сая 200 мянга худлаа мэдээлэл өгсөн байдаг. Энд бол маш эмзэглэж явдаг. За дээрэс нь Монгол хүн өөрөө эрүүл байх хэвээр, боловсролтой байх хэвээр гэдэг үндсэн ойлголт заадаг хүмүүс байдаг. Энэ ирэхээр бид нэр 5% эдэлж чадахгүй байгаа. Өнөөдөр Монгол хүний өвчнгөө Монгол хүмүүс алга байна. За эрүүл мэндийн тогтцооны өөрөө сүрчихсэн учраас бүх хүмүүс байраа барьцаалаад эмнэлгийн үйлчилгээ авахгүй, диктатор руу, Солонгос руу зорж чинь тийм. За арай нэг айгу мөнгөтэйнүүд нь мөнгөтэй ч гэжтэй тэгээ байр авчаад байраа эрүүл мэндээрээ сольж л байгаа юм л та. Тэгээд хоёр дахь юм нь юу вэ гэхээр энд байгаа мөнгөгүй чүд нь өвчнөдөө эвлэрээд үхээд ингээд нэгсэндөө ам тариа хийлгээл ингээд амьдралынхаа нөхцөлийнхаа хугацаатга эвлрээл явж идэг. Ийм л төр зөрөгтэй болчихсан байж байгаа. Энэ аюу стресстэй сонсогдож магадгүй гадаадд байгаа залуучууд. Гэтэ энэ бол яалч үнэн бид нэр ингээд энэ улстай ясаа тайх нь үнэн энэ улстай бид нэр үргэлжлээ амьдралынхаа үргэлжлэлийг одоо өвлүүлэх нь үнэн учраас бид нэгийг бол сонсох хэрэгтэй гэж ойлгож байна. А би бол нам бус а бас хий хоосон популист хүн бол биш. Зүгээр яг нэг болж байгаа юмыг нь хаяа шударгаар хэлчихий хичээдэг. Энэгээр ч гэсэн маш олон нийгмийн шүүмжлэлийг авчлаа юм л та. А нөгөө талдаа бид нэр боловсралтай байх хэрэгтэй. Боловсралтай иргэн өнөөдөр боловсралтай иргэн өнөөдөр ядаж өөрийгөө тодорхойлох усыг авч явах хүнийг бол сонгох шатвартай байдаг. Тэгэхээр улс нь өөрөө нийт ард түмнээ боловсралтыг байлгах энэ тогтолцоо бүрдүүлж чадхгаас болоод бид нэг 4 жилийн хугацаатай сонгуулаа 20 мянгаас 300 мянган төгрөгийн хооронд нэг хонор сольжил байна л да. Тэгээд тэр хүмүүс нь гарч ичээд нөгөө тараасан мөнгөө буцааж авдаг ийм л тогтолцооны хэлбэрлэл орчихсон. Хариуцлагын тогтолцоо гэдэг юм байха болчихсон. Ийм л улс нь бид нар амьдарч байна гэж харж байна. За би хоёрхан тод түн жишээлээ шүү дээ. Бид нэр Монгол хүн ирүүл байх хэрэгтэй, Монгол хүн боловсралтай байх хэрэгтэй. Энэ хоёрыгаа шийдсэн багт уусаа өөрөө шаашаа инерцээр явчихдээ маа гэдгийг л ойлгуулах гал ингээл хэвлэл мэдээллийн салбарын бизнесийг сонгоод явж байгаа. Ямар ч ашиг юм бос бидний энэ салбараар бизнес хийгээд ч зах зээл байхгүй, орхон сая багтаа бас гэдэг ч юм уу. Ийм байдал дээр ажиллаж байна. Эн дээр бол нэлээд бас том акц хийгээд явж байгаа. За авчхандаа бол ийм байдаг. Сая бол Улаанбаатар хотод бол улс төрийн бол маш том адрмантай хэрэгд болж байна. Хүрслэх гэдэг Монгол Улсын намын дарга 64-өөр
ялаад ингээд намаа удирдаад явсан засга нэг унгаад нэг хоёр дахь засаг нь гарч ирж байна. Одоо энэ засгийн газар унах уу унахгүй гэдэг дээр л явж байгаа юм шүү дээ. Унах нь өөрөө Монголд ямар ашиггүй хэлбэр ахгүй юу? Унах нь дахиад дараачийн билээ хуваалт юмас орж ирэл ингээл хийдэн. Тэгэхээр бид нэр энэ бол хүндээ биш юм байна. Энэ бол тогтолцоонд юм байна гэдгийг л хараад байна л да. Үнэлсэх гэдэг хүн өөрөө өөртөч биш. Зүгээр бид нар энэ үндсэн хууль гэдэг юм хариуцлага тооцож болдоггүй механизм юм байна. Монгол Улсын үндсэн хууль гэдэг юм. Тэгээ энийгээ бид нар хамгийн чухал барьж аваад өөрчлөлгүйгээр дараагийн баяргаач, батгаач, хянгаач гарч ирсэн яг л энэ нэг билээ хуваалт явагддгаар явах юм гэж хараад байгаа. За яагаад ингэж хэлж ийм ихлээр 76 гишүүн маань өөрөө одоо ерөнхий сайдаа сонгодог. Тэгээ ерөнхий сайд нь өөрөө эргүүлээд арт хөндөө үйлчлэх гэсэн хүн байтал 76 удаа үйлчилж эхэлдэг. За 76 удаа мэдээ үйлчлэхгүй болвол тэр засгийн газар унанаа. Яг энэ тод шиг бол Алтайгийн засгийн газар дээр гарсан тийм. Тэгэхээр яг л нөгөө хүмүүстэй үйлчлэхэл ингээд явж байгаа. Энэ жижиг дунд үйлдвэрлэлийн зээл бол зүгээр л нэг том галтаанд байгаа нэг жижиг нэг буудлын асуудал хэвчээ. А тиймээс энэний хаад маш том том зүйл байж байгаа. Төрийн 26 том сангууд байдаг. Энэ сангуудаар мөнгө хийгээд энэ улс төрчд өөрийнхөө бизнесүүдийг ингээд эргэлдүүлээд явж л байна л да. Банктай хүн яагаад өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэлээс зээл аваад эргүүлээд бид нарт 30-50% ийм хүүтэй гарах бүх ёстой гэж гэдэг ч юм уу ингээд нийгэм төрч ихтэй бухимдал үүссэн байна. Ялангуяа энэ бухимдлыг ер нь мэдэрч байгаа хүмүүс хин бэ гэхлээр нийгмийн дундаж давхар гэж нэг тийм бүлэглэл бай, бүлэг байна л да. Нийгмийн дундаж давхар хин бэ гэхлээр ажлын байр бий болгож байгаа, татвар төлж байгаа, яг төрөөс үл хамааралтай бизнесээ хийж байгаа ийм залуучуудыг би дундаж давхар гэж хэлнэ. Би Urban Jazz компани үүсгэн байгуулагч хоёр ахトゥ хоёрыг манай хоёр найз л да. Би нэг дундаж давхар гэж хэлнэ. Тэд нэр 100 хүний ажлын байр бий болгоод хиттийн өмднөө өмдөлтөө Монгол Урбан гэдэг брэндийг гаргаж ирээд жижиг дунд үйлдвэрлэлээс нь зээл авч чадахгүй банкнд байраа барьцаалаад 9% хүүтэй зээл авч яхад төрийн дарга нар 3% хүүтэй зээл авчаад эргэн төлөхгүй мэдгэдэггүй хаашаа орсон нь мэдгэдэггүй юм байх нь нийгмийн ямар шударга санхүүгийн хувьд гэж би харж байна. А нөгөө талдаа ийм чиглэлийн маш олон компаниуд байна. Манай найз бүдэр үйлдвэрлэж чинь бэст бүдэр шилмэл бүдэр бүдэр хийж байгаа хятад тавлигтай алцаад ингэж явж байгаа залуучууд өнөөдөр маш их өргөлттэй байна л да. Би ч гэсэн тэр залуучуудын төлөөллийн нэг тэдний өмнөөс бас дуу хоолойгоо танд хүргэж байна. Тэгэхээр энэ давхар гэдэг нь бол эдийн засгийг эргэлдүүлж идэг, баялаг бүтээж идэг, татвар төлж идэг, банкны үйлчлэгийг авч идэг ийм хамгийн чухал сектор нь өнөөдөр хамгийн одоо төрийн байгууллагын эдгэрхи эсрэг тогтолцоо хийцэн байгаа нь байгаа дээр байгаа бухимдж байна. Одоо бид нар бухимдаад яах юм бэ гэдэг гээд ингээд бухимдаад байх юм уу? Эсвэл ингээд бүх залуучуудны ажлын байр нь 200 доллар болохоор бүх залуучууд нь гадагшаа яваад ингээд тэнцэнэ ингээд 1000 долларын цалин аваад амьдралд яваад тах нь өөрсдөө юу дийм манай монгол залуучууд санаа зовж байгаа мөртлөө ямар ч тийм гэрэл харагдахгүй байгаа байхгүй. Тэгэхээр бид нар одоо хоёр дахь сэдв рүү орох чинь би одоо Монголд ерөнхийдөө юу болоод байгаа гэдэг хэллээ. Бид нар бол 30 гэр бүл гэж яриад байдаг. Үнэхээр 30 гэр бүл нь хоорондоо энэ баялаг хуваагаад авчихсан. Ус төрчтэй ингээд нэг юм төмөр торонд хийчихсэн. Тэгээд ард иргэдийнхээ ингээд хизээч тийшээ оруулдаггүй нэг ийм л нуха тогтолцоо дотор явж байгаа. Тэгээд энэ дотор энд Монголд байгаа залуучууд энийхээ эсрэг энэ азар энэ жилэс илүү ирчмтэй дуурч эхэлж байна. Бид нар хин хин бэ гэдгийг таньж эхэлж байна. За одоо тантай ярих чинь хоёр дахь сэдв нь болохоор хоёр дахь сэдв эхлэхээс өмнө би бас нэгдгээр бас тодруулаад бас нэг асууя. Одоо нийгэм бол тэр жижиг дунд үйлдвэрээс зээл авсан улс төрчд тэрэн дээр бол нийгэм бол тэр чигтээ бас бухимдж байна. Гадаад байгаа монголчууд маач бас бухимдж байна. Тэ? Тэгэхээр тэр жижиг дунд үйлдвэрийн тэр зээл гэдэг юмыг харахаар ингээд нөгөө нэг зээл олгосон улсуудыг харахаар тэр бүм орлоготой сая сая орлоготой улсуудад зээл өгчээд байгаа. Тэгэхээр тэр жижиг дунд үйлдвэр нь одоо зээл олгож байгаа тэр одоо дотоод одоо юу гэдэг нь хууль дүрм нь одоо тийм сая сая тэр бүм орлоготой улсуудад зээл өг тийм хууль дүрмтэй байдаг юм уу? Эсвэл Монголын жижиг дунд үйлдвэр эрхлэгчт нь тийм том орлоготой улсууд болцсон юм уу? Тэр тал дээр нэг жоохон дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч. Аа энэ юм байна юм л та. Жижиг дунд үйлдвэрлэгч нар гэдэг бол хөшөө баг тэр бүм төрнөөс доош орлоготой хүмүүсийг жижиг дунд үйлдвэрлэгч гинэ. Аа. Өнөөдөр одоо за эсхий готл хийж байгаа дээл үйлдвэрлэж байгаа тийм. За ийм баялаг бүтээж байгаа буюу доотлын 10 ажилтнтай 20 ажилтнтай хүмүүс 500 хүртэл цай төгрөгийн зээл олох нь
олох хэрэгтэй. Гэхдээ бид энэ хүмүүст ер нь барьцаа гэж байдаггүй юм байлээ. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрийн хууль нь өөрөө эргэж хармаар юм байлээ. Тэгээд барьцаатай хүмүүс хин сайн төслөө бичиж чадна, хин илүү өндөр барьцаага тавьж чадна, тэр хүмүүс нь авдаг. Гэвч энэ хүмүүс нь аваад ийнө гэхэлэр үгүй. Яг ийм хүмүүс нь бас хандсан байгаад байгаа юм. За. Тэгвэл энэ мөнгийг бол зөвхөн улс төрд байгаа мэдээлэлтэй хамгийн ойрхон байгаа энэ мөнгийг захиран зарцуулж байгаа нам болон тэр засгийн газар тэр комбинатын таньдаг хүмүүстэй тэр хуваарлагдсан мөнгийг тэнцүү хуваагаад өчтдгийг. Энийн дав тод шин одоо 13 улсын их хурлын гишүүн 10 гаруй засаг дарга нар автсан байна шүү дээ. Эдгээр хууль бос эрх мэдлээ ашиглаж ирүүгийн гэмт хэрэг үүсгэж байгаа хэрэг багхгүй юу? Солонгос засгийн мөнгөөр нэг шиг пүүдэр авсан улсын парламентын гишүүн огцорч яхад манад тэр бүм зургийг авчаад заа за тэгвэл болохгүй үедээ буцаагаад өгчий гэдэг ийм утгагүй байж болохгүй, бусдынхаа боломжийг хааж яадаг. Тэрний хараад ямар олон жижиг дунд бизнес эрхлэгчид тэр мөнгийг авсан болвол ямар их баялаг хүтээгээд олон хүний амьдралыг бас залгуулах байсан юм болтой гэж аюух бухимдалтай байхгүй юу? Тэгэхээр энэ мөнгө болвол хууль нь жоохон эргэж харах хэрэгтэй. Энэ мөнгийг гадаадад амьдарч байгаа бизнесийн санаатай байгаа бүх хүмүүс авах нь нээлттэй байх ёстой. Шилэн байх хэрэгтэй. Тэгээ төсөл нь нээлттэй, сонгон шалгуулалттай байх хэрэгтэй. Тэгээ одоо энийг бид шаардаж байна. Энийг шаардахын тулд гадаад байгаа залуучууд бид уучлахгүй гэдэг бас бүр нэгт хэрэгтэй. А дээрэс нь гадаад байгаа залуучууд бизнес санаатай, үргэлж бизнес санаатай байж идэг гадаад байгаа залуучууд. Эдгээр энэ зээлийг авах бүрэн боломжтой гэдэг нь юм хэлмээр байна. Тийм болохоор энийг хэдүүлээ зоригтой мэдээлэлтэй ойрхон бай. Бид нэр хил мэдээллийнхэн байгууллага дамжуулаад энэ мөнгийг ил болготол нь хин авсан бай, яаж буцааж төлж байгаа гэдэг дээр нь нэхэл хатуутаа явж байгаа үргэлж мэдээлэл бас. Та нар анзаарсан бол Icon сайтынхан маш зоригтойгоор мэдээллүүдийг гаргаж тавилаа шүү дээ. Ийм хитэн дээр яасан юм бэ гэдэг. Өнөөдөр банкны захирал яагаад жижиг дүнд үйлдвэрлэх зээлийг аваад буцаагаад банк руугаа 30%, 10%, 20%-аар ард түмэндээ буцаагаад өгөх ёстой гэж. Өнөөдөр яагаад банк санхүүгийн байгууллагатай хүн 55% хүүтэй 3% мөнгийг эргээд ард түмэндээ өгөх ёстой гэж. Энэ бол хууль бус дээр минь бол зүгээр хүчирхийлэл, санхүүгийн хүчирхийлэл байхгүй юу? Одоо тэгээд за жижиг дунд үйлдвэрлэлийн зээл гэж яриад байгаа бусад нөгөө сангуудыг бас шалгаж гин үү? Тэр сан ер нь яг юу болж ийн энэ тал дээр жоохон мэдээлэл өгөөч. Зөвхөн энэ жижиг дунд үйлдвэрлэл дээр л эргэлтээд байна уу? Монголд бид үнэхээр 26 сан байдаг. 26 тусгай сан байдаг. Хөдөө аж ахуй сан, мал тэжээлийн сан, за хөдөлмөр хөдөлмөрийн биш хөдөлмөр ажилгүйчүүдийн сан гэдэг нэг байх ёстой. Тэгээд нэршлийн сан мэдэхгүй байна. Тэгээд ингэ сангууд байж байгаа. За энэ сангуудын мөнгө хаашаа орсон байгаад иргэн сурвалжлахаар яг адилхан зарчмаар бас юм устөрчт нваад авцсан байж байна. Би бүр тоо буюу хүний нэр хэлээ. Капитал банкны захирал ундармаа гэж улсын хурлын гишүүн хөдөлмөрийн ажилгүйчүүдийг тэтгэмж ажилгүйчүүдийг ажилдаа болгох тэр сангийн 7 тэрбум төгрөгийг аваад 3 тэрбум төгрөгийг тассан байгаа. За. 3 тэрбум төгрөгийг банкндаа эргэлдүүлээд одоо их төлөөгүй байж байгаа. Энэ мөнгийг банкараа дамжуулж санхүүгийн лоур хийсэн үү гэдэг нь эрт талаа онот бол зарлагдах байх. Эмчлэлтэр Монголын иргэн сурвалжлаа сэтгүүлч нар ажиллаж байна. Монголын бүх иргэн мэдээллийн байгууллагад ажиллаж байна. Энэ бол зөвхөн мэдэгдэж байгаа жишээ багхгүй юу? Эндээ адилхан тижээл нийлүүлэх, малын тижээл нийлүүлэх, буудаа нийлүүлэх гэж маш олон тендерүүдийг ард түмэнд хаалттайгаар хитгэн улсын хурлын гишүүний ахトゥнырийн охин компаниуд ингээд тэр асарх баялагийг, тэр асарх мөнгийг зүгээр шууд идэж ууж байгаа, ууж байна. Ууж байгаа, байгаа ч энэ бол нүдэнд ил болчих хэрэг чинь. Энэ сангуудын мөнгийг ил болгохтол нь бол бид нэр тэмцэх болноо. Аа, тэмцэн гэдэг үгний ард бас хин нуудаад байна гэхлээр нөгөө энэ нэг тэмцэл гэдэг үгээр гарч ирдэг улс төр популист гэдэг нөхдүүдээс гарч ирж байгаа юм л та. Одоо би Бацаанг бол би тэр төрлийн хөнгөч хэлнэ. За би тэрэн гэдэг хүний тэр төрлийн хөнгөч хэлнэ. За би хосоо бүх Монгол, даяар бүх Монгол гэдэг хитэн дээрэмчтэй тэр төрлийн хөнгөч хэлнэ. Ард түмнийхээ зовлон дээр тэмцэл нэрээр улс төрийн байкот хийдэг ийм нөхдүүдийг бид нэр уучлах бай. Ирүүл саруултаа ухаантай залуучуудаа бид нэр харах цаг болчихжээ гэдэг хэлмээр байл та. Сайн уртл хэмээн дээр нэг зэгсэж агаад ирлээ. Нөгөө л яг тэр хүмүүс байж байгаа байхгүй. Тэр цигэр хүстэй өөхөн тэгэл те. Бид энийг яхад эргүүлээд намайг нийгэмд хэцэгтэй шүүмжилж маадаг байх.
Гэхдээ энэ л үнэн багхгүй. Энийн ард эдгээр мөнгөний төлөө ч ихсдэг. Эдгээр мөнгөөр улс төрийн одоо акцуд хийдэг юм байж болохгүй. За тэгвэл одоо их байдал бол ийм байна. Бүгдийн сонслоо. За тэгээ хэвлэл мэдээллийнхэн та бүхэнд бол бас маш их баярлалаа. Тэр дундаа гадаад байгаа монголчууд бид нар бол энэ бүх мэдээллийг бол та бүхний мэдээлж байгаа сайт энэ бүгдээс бол харж авч байгаа. За тэгээ энэ байдалтай та бүхэн л ингэж нийгэмд ил болгож гаргаж ирснээр одоо эдрийг бол бид мэдэж эхэлж байна. Тэгэхээр энэ ажлаа бол өргөжлүүлж хийгээрээ бид нар бол дэмжсээр байх болно. А гол нь тэгээд одоо та бүхний цаашдын гаргалгаа юу вэ? Талбай дээр жагсаал ингээд байх уу? Аль эсвэл бас нэг гаргалгаа болоод бас та бүхэн бас төлөвлөл байгаа шүү дээ, тий? Тэр трийг бас сонсомоор байна. Ийм байт юм байна. Талбай дээр хин жагсаал байх гэхэлэр яг энэ улс төрийн бужигнааныг одоо өөрсдийнхөө хөлбөрлөө оруулах гэсэн улс төрийн намууд тоололт гэж орж ичихсэн юм байна. Нэгтэл та. А нөгөө талдаа мэдрэл мутаа хүмүүс бас ичихсэж байна. Та би Чингис хаантай талбай дээр тарлалаа. За. Би Чингис хаангаар явж гин. Ингэж болохгүй. Сая би цэгэр өсттэй мөөний төлөөлөлтөд тарлалаа. Ингэж болохгүй. Тэгэхээр яг ямар хүмүүс нь чагсахгүй чагсах хэрэгтэй. Одоо яг иймний төлөө яг ёстой байх гэхэлээ. Би нийгмийн дундаж давхаргыг бүгднийг нь уриалж байна. Би гадаадд байгаа сурч байгаа, ажиллаж байгаа, амьдарч байгаа бүх эрүүл ухаантай Монгол залуучуудыг уриалж байна. Бид нэр тэмцлийг талбай дээр гарч хийх ёсгүй байна. Бид нэр зүгээр энэ угаасаа ойлгомжтой болсон сошиал медиа платформ гэдэг маш олон юм платформууд дээр дайрах хэрэгтэй байна. Одоо бид нар яах вэ? Одоо бид нар зүгээр нэгдүгээрт аягүй ингээи хоёр хэм их хэрэгтэй. Нэгдүгээрт бид нар одоо энэ засаг барьж байгаа улс төрийг 64-өөр барьж байгаа улс төрийн нам буюу гууган нам гэдэг энэ хатын намыг бид нар угаасаа бид нар ийшээ мянга гатаглаад чадахгүй байхгүй юу? Бүх зэрэг цагдаа шүүх прокурор аудитын газар эдний гарт байгаа учраас яах вэ гэхлээр энэ ерөнхий сайдыг бид нэгний шаханд оруулах хэрэгтэй юм байна. За. Тэгэхээр бид нар баримтуудыг гаргаж тавина. Ерөнхий сайд хүмүүсийгээ одоо улс төр энэ орчмын үйл явдал санхүүгийн зөрчил гаргасан бүх хүмүүсийгээ хөөх хариуцлага тооцох энэ нийгмийн шахаанд бид нэг том давалгаа үүсгэх хэрэгтэй байна. Сошиал медиа бол талбай дээр гарч ирснээс 100 дахин илүү гэдгийг би хэлэхэд энэ л. А хоёрдугаар нь болохоор энэ үндсэн хууль гэдэг юмыг өөрчлөлт оруулахгүй болвол энэ хариуцлага тооцдаг механизм нь өөр үндсэн хуулийн дээр аюул сул гэдэг юм байна. Ийм хоёрхан юм их хэрэгтэй. Нэгдүгээр нь улс төрчдөг нийгмийн шахаанд оруулж хүрсхийг намын дараа авцсан байна. Ерхий сайд авцсан байна. Ийм бир чадал нь байхад энэ хүн болов хийж чадахгүй бол дараа жил хөрсөх улс төр байх Монголоос зайлах хэрэгтэй. Гэдэг шиг бид нар улс төрт хэн орохгүй бай энэ хүмүүсийг ахиж бүү сонгох гэдэг ийм нийгмийн акц хийх хэрэгтэй байна гэдгийг л ойлгосон. Тэгэхин тул та бүхний бас хийгээд байгаа одоо нам бус залуусын нэгдэлт бас нэг тийм заа тэгээд бид уучлахгүй өдр гэсэн бас нийгмийн сүлжээнд бас итэхтэй бас а юунуудыг хөдөлгөөнүүдийг бас явуулаад байна л да тий. Эдний үр дүн одоо юу яаж гарч байна? Тэгээ одоохондоо бас гараагүй л байна уу? А маш их гарч байна. Одоо жишээ нь би өчтөр нам бус залуучуудын зүгээр сошиал дээр нэгдэж байгаа л нам бус залуучууд нийлээд нэг продакшн даа тэгээд нэг шторк хийцэн байна. Энийг өнөөдөр бид нэр ширлээд тавихад 200 мянган хүн үлдсэн байна. 200 мянган хүн дэмжиж байна. Бид нэр илүүлэр тэмцэн гэдэг энэ хөлбөр ахгүй. А нөгөө талдаа энэ бослого улс төр гэдэг заwaan сэдвэр улс төрийн хожоо хийх гэдэг энэ бослого хийдэг залуучууд бол биднээс хол авах хэрэгтэй. Тэгэхээр яг нам байсан ч намынхаа дарааг ирээд магтдаг. Намын гишүүд бол ирээд хэрэггүй. Тэгэхээр нам үнэхээр нам намын хүн дэмждэг гэж болно. Гэхдээ бодит байдлыг юм ярихад ярьж чаддаг ийм хүмүүс бол биднээс тэгээ нэгдэх хэрэгтэй. Ийм одоо нам бол нам бусын нэг одоо төрийн бус байгууллагууд нийтэж эхэлж байгаа л да. Тэгээ төрийн бус байгууллагууд дээр байхгүй зүгээр төрийн бус байгууллага яванда болох бах. Тэгээ одоо яг нийгмийн зөв үзэгдэл нэгдэлтэй гарч эхэлж байгаа байхгүй. Зөв болсууд нь тий. Тий. За тэгээд одоо яг та бүхний хийж байгаа энэ ажилд гадаад байгаа монголчууд бид бас ямар үүрэг оролцоогоор оролцож болох вэ? А зарим усуд болохоор ингээ гадаад байгаа та бүхэн ирээд тэмцэлд оролцооч ээ тэгээч ээ ирээд эх орондоо ирээд тэгээч ээ гэд бид нар бас эх орондоо чих тавиад эх орондоо очих тийм хүсэл байна. Тэгвэл энд чинь бас сургууль соёлд орчихсон ажил хөдөлмөр хийж байгаа төвчнөө олон шалтгаанаар бас эх орондоо яг энэ цаг мөчид бас очих тийм болцоог бас улсууд байна. Тэд нар бас яг та бүхний хөдөлгөөнтэй ингээ нэгдээд энэ бүгдийг дэмжиж оролцох бол чин хүсэл бол байгаа дээ. Тэгэхээр юу хийвэл бид дээр вэ та бүхэн нэмэр оруулах чадах вэ?
Сая бол 50 сурдаг оюутнууд бид уучлахгүй гэдэг маш том хөдөлгөөн гаргаж ирлээ л да. Энийг бид нар дэмжиж явж байгаа юм л да. Энтэй адилхан хятад сурдаг оюутнууд нэгдэж чинь, за Солонгос сурдаг залуучууд нэгдэж орж ирж чинь, Америк сурдаг залуучууд, ажилтны залуучууд нэгдэж орж ирж чинь. Ямар ч байсан бид та нар чинь хоорондоо бол нэг юм тодорхой группуд байгаа шүү дээ. Америкт байх монголчууд, Швейцарт байх монголчууд гэдэг юм уу. Ингээд нэгдээд хоёр үзэл санааг ярьмаар байгаа. Нэг төрөний хэлснээр бөөндөө нийлж хагаад энэ нийгмийн болох байгаа юм ийм одоо ялангуяа энэ засаг барьж байгаа засгийг улс төрийн шахаанд хариуцлага тооцдог байх энэ хөдөлгөөнийг эхлүүлэх. Хоёрдугаарт нь ахиж сонгохгүй байх хүмүүсийг бахархалтайгаар зарлаад бүгд тэрх хүмүүсийг шеэрлээд улс төрөөс бол нийгэм танилцдаг байх. Тэгэхгүй бол данх тараад, бакал тараад гişүү манад хэрэггүй яг үн дээр. Бид нэр бодлого ярьдаг, боловсралтай юм улс төрийн хүмүүсээ танихгүй байгаа байхгүй. Яг төхөө төрхөд бөөм бөхчүүдээ бөөм дуучтайгаа сонгочтой. Өнөөдөр жахлан юу хийж байгаа юм бэ? Өнөөдөр улс төрд орсон манай бөхчүүд юу хийж байна гэдгийг харах хэрэгтэй. Бодтой юм дээр бодтой анализ хэрэгтэй. А дээрэс нь гадаадд байгаа залуучууд нэгдэжгаад энэ жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой асуудалтай ялангуяа яг энэ дээр нь төвлөрөөд бид нар ч гэсэн бизнесийн санаа байна гэдэг юм аа нээлттэй гарах хэрэгтэй. Тэрийг нь дэмжих 100 мянган залуучууд байж байгаа байхгүй. Тийм болохоор бүгдээр яг эрүүл ухаантай залуучууд нэгдэлтэй ороод нэгдийя гэдэг санаач байх хэрэгтэй юм л даа. Зөв зөв. За, ер нь бол ойлгож авлаа. Аа бас манай бас Positive Mongolia-гийн залуучууд бид нар бас энэ талаар ярилцсан. Аа бид бас өөрсдийн биеэрээ бас яаж оролцож болох уу гэдэг талаараа бид бас хоорондоо бас ярилцаад бас энэ тал дээр бас эх орондоо багхан ч гэсэн бас хувь нэмрээ оруулна. За тэгээд өөр бас та бүхний бас цаашдын зорилго бас юу байна? А өөр бас юу юу хийхээр төлөвлөж байна? Тэ? Энийг бас нэг сонсомоор байна. Бид нэр амар энгийн бид нар зүгээр орчин үеийн одоо Улаанбаатар Монгол улсын яг ингээд авч явж байгаа залуучууд байх насан дээр ирчээд байна л да. Одоо 20 настай дүүмэрийга бид нар яаж мэдээлэл өгөх юм? Тэ? Одоо бидний дээд үеийг бол мартах хэрэгтэй. Бид нар бол ингээд үгүй бүр ойлхоо болцсон байх би хараад байгаа байхгүй. Тэгээ бид нар ахмадтайгаа бол ахгүйхийн ухаан ах хэрэгтэй. Аа яг хийх юм зорилт ойлгомжтой байх. Бидний зүгээр нийгмийнхаа дундаж тавхыг бий болгох хэрэгтэй. Залуучууд уст төрлөө гүйж ордог байх болох хэрэгтэй. Бид нар зүгээр баялаг үүтгээ дэлхийд өнөөдөр бизнесийн санаа гаргаад одоо бүхий бүтээгдэхүүн нээгээ тэргээ дэлхийд зардаг ийм л альхуутай байх Монгол улсын бүтээмээр байгаа байхгүй. Баяр эдийн засгийн хөгжцөө орон бол улс төрлөөхөн бол ороодох сонирхолгүй байдаг. Улс төрн сонирхолгүй байдаг. А манад нэг улс төрн аягүй ингээд орхороо хүмүүс ландтай болчих чинь орхороо байртай болчих чинь гэхээр бүх залуучууд улс төрлөө шороод ийна. Тэгэхээр хамгийн энгийн зорилго бол улс төрөө ирүүл болгоод хариуцлагатай болгоод хариуцлага тооцдог дээр шороо хонд нь явуулдаг тогтолцоо хийх юм төлөө нэг дор хаш бид нар 2 жил хэрэгтэй байна. 2-5 жил хэрэгтэй байна. А тэрний дараа бид нар дэлхийд залуучуудыг яаж гаргадаг, энэ инкубатор төвүүдийг яаж байгуулах вэ? Дэлхийд оюун ухаан үйлдвэрлэлд нисдэг такси үйлдвэрлэж яахад өнөөдөр Монголд ноолоороо байх бандаасныхаа эрдэнэч чиж чадахгүй шүү дээ. Тэгэхээр бид нар ийм баялаг бүтээдэг орон байх хэрэгтэй, тэрнийхээ төлөө залуучуудыг бэлтгэх хэрэгтэй. Хамгийн одоо ойлгомжтой салбар буюу энэ боловсролын салбарыг бид нэр залуучууд нийлж чадах хөгжүүлэх хэрэгтэй. Тийм болохоор бас гадаад байгаа залуучууд боловсрол авч үнэхээр боловсролтой дэлхийн боловсролыг авч байгаа учраас Монголын боловсролыг хараад тэд нар бол үнэхээр бүрэлдсэн үрдэг баг. Тийм болохоор гадаад байгаа залуучууд боловсролын салбарын шинжилэлт үргэлж ойрхон байж байгаагаараа, үргэлж мэдээлэлтэй ойрхон байж байгаагаараа гэж хэлмээр байна. Өнөөдөр боловсролын сайд нь барилгын сайд шиг ингээд барилгын тендер дээр мөнгө идэж сууж идэг. Өнөөдөр яагаад дэлхийн залуучуудыг мянган инженер бэлтгэхийг дэлхийд гаргая гэж явж болдгоо юм болж гэтиймээ. Боловсролын тогтолцоог урт хугацаанд яах юм, богино хугацаанд яах юм, дунд хугацаанд яах юм гэдэг ийм мастер төлөв алга байгаа байхгүй юу? Энэ боловсрал гэдэг юм байхгүйгээр мянга хөвжл яриад оюутан яриад явахгүй. Тэгээ нөгөө талда би нэг ийм юмас амар айгаад байгаа. Хятад улсад Монгол улсын оюутан залуучуудын ингээ айгүй их төгсөгчлээ л 26 мянган оюутан төгсөгчлөө. За ойрын 10 жилдээ ихэд бараг 100 мянган залуучуудыг хятад өнгөө тус төгсөгч юм тийм үү? Бид тэгээ хятадуудын үгүй яд бүхэн биш шүү. Хятадуудын ингээ өнгөө төгсөгч байгаа. За дээрэс нь стипенд өгж байгаа. Тэднэрт 1000 доллар жилийн өгж байгаа. Сартаа ч хэлээ, жилдээ ч хэлээ. Тэгээд энэ хүмүүс өнөөдөр ирчээд нөгөө нэг үнсэх үзэл гэдэг юм аа алга болчих واخхой. Тэгээд бидний энэ үндсэндээ нөгөө майндсет
National Identity гэдэг нэг юм байна. Тэр юм байх болсон. Бидний одоо философик өөрчлөлтөнд одоо бор том гүрнүүд бодлогоор өөрчлөж байгаа байхгүй. За ингээд Турк өнөөдөр яа чинь хийд юм уу? Тэ өнөөдөр Туркийн сургуулиуд одоо Турк сургуульд Монгол үнгүүр гээд хүмүүсүүдийг бэлтгэж чинь. Тэгэхэд ганц Туркийн захирлыг авч явахад манай монголчууд яаж өмөрч чинь? Ирээдүйд нэг хятад Монголыг зогтоход Монголын өмөрхө, Хятадын өмөрхө гэдэг л ийм асуудал яригдах гэдэг нь шүү дээ. За дээрээс нь арайны гайгүй бэлдсэн одоо энэ оюуд хилтэй уста залуучуудыг нь оюутлахаа болон хитэн уулуурхан гадны компаниуднаа өөрсөндөө авчдаг өндөр цалингаар. Тэгээд тэд нь намаа тагладаг. За тэгээд маш олон залуучуудыг гадагшаа Австрали руу ч юм уу ингэж явуулж байгаа л дангалттай болоход эдгээр маань том компаниуд бол бодлогоо ингэж бүр инерцээр хаолоор гарч ийж байгаа байхгүй. Гэхдээ өнөөдөр Монголын боловсролын салбар ямар байна гэдэг нь харах хэрэгтэй шүү дээ. Нэг сургууль дээр 3 ээлжтэй, 3 нэг партн дээр гурулаа сууж байгаа багш нарын цалин 500 мянга. Багш нар хизээж хүүхдүүдэд мөрөөдөл тэмүүлэл байтгаа хурдан цагаад дуусгаад ингээд тэр хүүхдүүдийг нэг аа усгийн заалгаар явуулж байгаа байхгүй. Тэг гэдэг ч юм уу ингээд өрөвдөлтэй л байна л өнөөдөр ялангуяа оюутнууд бол дипломгүй ажилтнууд дэндүү болчлоо. Юуны төлөө сураад байгаа ойлгохоо болчлоо. Бүх оюутнууд нь өнөөдөр ажлын байран дээр гараад ахаа шинээр эхэлж байгаа байхгүй. Өнөөдөр дипломын сэдвүүд, бидаалтын сэдвүүд нь бол ингээд өөрийг нь амьдралыг ингээд одоо юу гэдэг нь ажлын байрны авах нэрийн утсан байх хэрэгтэй байхгүй. Гэхдээ өнөөдөр чадахгүй ном хулаал капитал нэгнээс диплом бичээд бүр диплом бичдэг хүмүүс хүртэл гаад ирчихсэн явж байгаа байхгүй. Мөр тосно. Ийм өрөвдөлтэй байна. Тийм, ийм өрөвдөлтэй байна л да энэ одоо. Би энэ бин компани 60 сайхан ахтыг санаад хэлсэн. За. Тийм. Аа сайн дуудлага ороод хэлээ зүгээр. Зүгээр зүгээр. Тасалчлаа. Тийм, энэ нь ийм л байна. За тэгээ өнөөдөр бол маш их зүйлийг ойлгож авлаа. За тэгээ өнөөдөр бас яг Монголд яг юу болоод байгааг бас яг тэнд байгаа бүр хамгийн чухал хэвлэл мэдээллийн салбарт ажилладаг хүнээс нь энэ бүх мэдээллийг авч байгаад маш их баяртай байна. Мэдээж болвол үннийг болвол хэлэх дуу хоолойд болох усуд бол мэдээж хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа усуд. А тэгээ бид бол ойлголоо энэ тал дээр бас бид нар бас та бүхэнтэй хамтарч ажиллана. Аль болох гадны оронд амьдарч байгаа за боловсрол эзэмшиж байгаа тэр залуучууд тухайн тухайн орондоо яг ийм тулгымцсан асуудлуудыг тухайн орноо чухам яг яаж шийдсэн байдгийм бэ? Тухайн орнуудад ийм проблем учрахад энэ дээр ямар гаргалгаа барьж ямар шийдвэр гаргаж засгийн газар нь ажилтгийм байх гэдэг талаар бид нар бас мэдээлэл хийж та бүхэндээ бас дэм болно. Тэгээд энчээс та бүхэн бас санаа авч бас ингээд гадны нутагт ийм байдгийм байна. Тэгвэл манай Монголд энээс аль нь хөрсөн дээр буул илүү тохиромжтой вэ гэдэг юм уу? Аль нь юу вэ гэдэг дээр бас та бүхэн бас анализ хийж бас цаашдынхаа ажилдаа бас нэмэр болоорой. Одоогийн байдлаар бол бид бол ингэж л тусалж чадхаар байна. А тэгээд аль болох бол бид нар сэтгэл зүрхээр бол дэмж нэ гэдгийг бол хэлмээр байна. Тэгээд одоогийн яриа дуусгах гэдэг төгсгөлд нэг юм хэлчихье. Гадаад байгаа залуучууд ямар ч хэлбэрээр нэгдээд бид нартай хамтарч ажиллахад бид нар та нарын одоо үзэл санаа, контент болгоод энд ингээд дэлгэрүүлээд явах бид нарт ингээд төгсөлтөн том айрам телевиз байж чинь. Тийм болохоор бид нартай хамтарч ажиллараа нээлттэй. Ямар ч шударга эх орныхоо төлөө гэсэн залуучуудад манай үг талх нээлттэй гэж хэлмээр байна. Баярлалаа. За тэгээ бид бол ер нь бол тултал хамтарч ажиллая гэж бодож байна. Тэ. За тэгээ төгсгөлд нь бас юу хэлмээр вэ? Төгсгөлд нь бас нэг өөрийнх нь бодож авдагч гэдэг юм уу? Эсвэл бол одоо яг эд 20 нас хүрж байгаа тэр залуучуудад нэг чиглэлд бас нэг өөрийнх нь бодож санаа хэлэхгүй юу? Тэ. Би одоо дүүнэр гэж ярих хэв та одоо яг дүн сургуулиуд явж байгаа, сургуулиуд төгсөж байгаа, дүнж төгсөж байгаа залуучууд биднэрт амар та мөрөөдөлтэй байх хэрэгтэй. Залуучууд маш та мөрөөдөлтэй байх хэрэгтэй. Мөрөөдлийн эзэн нь байх хэрэгтэй. Хоосон мөрөөдөл бол зөвхөн мөрөөдөл төдий зүуд болоод дуустал. Тийм болохоор мөрөөдлөө өргөл цаасан дээр боолгож явах хэрэгтэй. Цаасан дээр буусан юм бол өргөлж ингэж хүний тахинд санагдаж явж идэг. Тийм болохоор яг зорьсон юм а би ийм юм хийн гэд хугацаатай байх хэрэгтэй. Хийж байгаа юмда хугацаа тавих хэрэгтэй. А тэрнийхээ ард өөрийгөө шаардах хэрэгтэй. Нэг юмда төвлөрөх хэрэгтэй. Олон юмр үрч хэрэггүй. А тэгэд явах хэрэгтэй. Тийм залуучууд бол үр дүнд хүрнэ гэж би хэлнэ. Яг энэ амьдрал би өөрөө биеэр тулцсан учраас манайхаа ингээд гой мөрөддөг. Чи энэ одоо энэ амьдралдаа чи өөрөө л бүтээн, өөр хэн ч чамаа бүтээхгүй тийм. Чи өөрөө өөрийнхөө хамгийн төгс хөлбөр нь байх учраас хэн ч чиний төгс хөлбөр байхгүй. Хин нэгнээс хиний төгс хөлбөрийг өөр дээрээ битинэ. Яг чи өөрөө өөрийнхөө төгс хөлбөр нь бай.
дээрэс нь чи эх орон сэтгэлгээ гэдэг хас тэмдэг зүгээр энэ даяар монгол шиг ийм залуучуудыг хэлдэг юм аа. Эх орон чон гэдэг эх орны хутлаа санаа зовдөг, татвар төлдөг, нийгмийнхэн дуу хоолой бол чаддаг хүний хэлдэг ээ. Манжи үеэс төрийн төлөө охтон боож өгөх гэдэг заяа гараад ирсэн байдаг. Энэ бол биднийг одоо бидний энэ тархинд чип суулгасан байхгүй. Биднийг ингээд төрийн өмнөөс охтон боож өгөх гэдэг чи бидний охтондаа зөвлөж байгаа. Үгүй бид нэр хэлэх хэрэгтэй. Төрийнхөө төлөө бид нэр төр гэдэг чинь бид нар байхгүй. Тэгээ бид нар өөр өөртөө сонгож байгаа хөлбөр механизм шүү дээ. Одоо бол төр гэдэг нэг 30-аад жилийн 30 гаруй жил сонгогдсон хэдэн одоо ловер гэдэг гемт хэрэгтэн, эрсдэлтэй гемт хэрэгтэнгүүд л төрд байгаа. Энийг бид нар өөрчлөх цаг ирнэ. Залуу үед ирнэ. Нам руу бас битий ороо. Нам руу орохдоо бол үйлс санаатай ороо. Намд ороо та одоогийн механизмд ороод хулгайч болж гарнаа. Ойлгомжтой. Тийм болохоор гадаад байгаа бүх залуучуудыгаа бид нар зөв зөвлөлд нэгдээд нийгмийн гоё гэрэл гэгээд болохлал дээр бүгд өөр өөр гэсэн санаануудыг үргэлж илэрхийлж агараа гэж хэлмээр байна. Тэгээ танаа энэ хийгээд байгаа юмуудыг олж хардаг та аюу гоё зөв байдаг. Энэ бол ихэл гэж би харж байна. Энийг би амжилт гэж хэлнэ. За баярлалаа. За тэгээд өнөөдөр бас ингээд миний подкастэнд ороод өөрийнхөө үзэл бодлыг тэгээд одоогийн байгаа нийгмийн Улаанбаатар хотод болж байгаа нийгмийн байдлыг бас маш тодорхой, маш ойлгомжтой хэлсэнд маш их баярлалаа. Дараа дахиад бас подкастаараа бас уулзаад хоёулангийн ярьсан хийж байгаа энэ ажлуудынхаа үр дүнг хоёлаа дахиад нэг ярина. Би бас тэгж бодож байна За тий. тэгээ. За баярлалаа. За баярлалаа. Намаа уурсанд баярлалаа. За.